Солонгос хаан нөхрөө зодсон Монгол гүнж Худлаг-Хамишийн түүх. Худлаг-Хамиш гүнж нь Хувлаа хааны охин бөгөөд Хувлаа хааны их хатан Чайбигаас 1259 онд төрсөн. Чөнөөл хааны 3 дугаар он буюу 1277 оны 7 дугаар сард хааны бие сайжирсан тул хаан Чөнхө хэд рүү явв. Хаан төрүүл заларч Монгол гүнжийг дагалдан явж буй зарцнаар цөөн байсанд гүнж уурлан буцахаар болов. Гүнж цохиур байран хааныг цохиход хаан малгайгаа тайлан түүний урд шидээд Хулдаг хөөн очиж энэ бүхэн та нарын үйлдэл, би заавал чамд гэмт нүгэл онооно гэж хэлэхэд гүнжийн уур гарав. Хулдаа нь гүнжийг дагалдан ирсэн Монгол ноён юм. Худлаг-Хамиш гүнжийн уур гарч Чөнхө хэд рүү дахин очиход хаантан гүнжийг хүлээлгүй сүм рүү төрүүлж орсонд гүнж дахин уурлаж хааныг дахин зодод цохин Жокпан ордон руугаа буцжээ. Их Монгол улсын их хааны охин Монгол гүнжийн дагалдагч бараа болох зарц нарыг цөөдүүлсэн. Гүнжээс төрүүлж сүмийн хаалгаар орсон гим нүгэлдээ хоёронтой зодуулсан Солонгос хааны түүх Тонгкук Тонгкам хэмээх Солонгосын түүхэн судар тэмдэглэгдэн үлджээ. Худлаг-Хамиш гүнжийг шууд Солонгосын их хатан болгохын тулд Чөнөөл хааны их хатан Гайсан Ван овгийн Жонхва зайгаа тавьж өгч баг хатан болж байжээ. Монгол гүнж Солонгост очиод монгол соёлоор амьдарч байсан тул Солонгос хааны ордонд монгол соёл, үсний цасалт, хувцлалт, мод болж түгэн дэлгэрсэн байна.